Сайн байцгаана уу үзэгчдээ, үр өгөөжтэй мэдээллийг нэгэн цагт багтаадаг бизнес боломж нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар арьс гоо заслын Синдэрелла эмнэлгээс та бүхэндээ хүрч байна. За, сайн байна уу? Олон үзэгчдийн хүсэлтээр танай эмнэлгийг зориод ирлээ. За, баярлалаа. За, Синдэрелла эмнэлгийнхаа тухай ерөнхийдөө танилцуулахгүй юу? За, манай Синдэрелла арьс гоо заслын эмнэлэг 2014 онд үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За, манай эмнэлэг анх байгуулахдаа мэсийн бус эмчилгээгээр үйл ажиллагаагаа эхлүүлсэн. За, одоогоор бол жижиг бичил одоо мэс ажилбарууд хийгдээд эхэлсэн байна. За, одоо ирэх 11 сараас ерөнхий мэс ажилбаруудаа хийж эхлэх гээд төлөвлөгөөтэй ажиллаж байна. Манай Синдэрелла арьс гоо заслын эмнэлэг маань одоогоор бичил мэс ажилбарууд хийгдэж байгаа. За, үүнд маань суганы хөлсний булчирхай авах, за мэс заслийн дараах хуучин сорвиг өвөлж янзлах, мөн дээрэс нь бие дээрх мэн гүвүү ургацыг авах. За, мэн гүвүү ургацыг бол хоёр аргаар авдаг байгаа. Лазераар болон мэс заслийн аргаар. Мөн чихний шинэ болон хуучин сэтэрэхий оёж янзлах, дээрэс нь шигдсэн болон гэмтсэн хөл гарын хумс авах гэх мэт мэс ажилбаруудыг хийдэг. Хүйтэн сэрүүний улирал эхэлсэнтэй холбогдуулан охид эмэгтэйчүүдийн маань арьсанд тулгамддаг асуудлын нэг чийгшил алдагддаг, хуурай шал байдаг тий. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх зорилготой манай эмнэлэг дээр хэрэглэгддэг хоёр төрлийн тарианы талаар танилцуулъя. Режуран тариа маань за сүүлийн үед их түгээмэл одоо тренд болж байгаа тариа. Солонгосын одуудын хийлэгдэг. За, гол үйлчилгээ нь яадаг гэхээр арьсыг чангаруулдаг, хөгшрөлтийн эсрэг хэсэг бүдүүргүүлдэг, нүх агшаадаг, арьсыг гөлөөлөгдөг. За, мөн чангаладаг ийм үйлчилгээтэй тариа байгаа. За, глютатион уураг маань өөрөө сэвх нөсөө задалдаг гэдгийг та бүхэн мэдэх байх тий. Тэгэхээр энэ Dekucell тариан дотор маань явдаг глютатион уураг маань таны үүсээд тулгамдаад байгаа сэвх нөсөөг задалж арьсыг өнгөлөг гэрэлтсэн болгоно. Манай Синдэрелла эмнэлгийн хувьд мэсийн бус аргаар арьсыг одоо мөн булчинг дээш нь сойх, өргөх, татах эмчилгээнүүд бол хийгдэж байгаа. За, энэ эмчилгээ маань бол хоёр төрлөөр хийгддэг. За, хамгийн эхний арга буюу Ulthera V-lifting Америк одоо технологийн аппарат эмчилгээ байгаа. За, энэ маань бол арьсыг одоо гэмтээхгүй, ямар нэгэн үхрэлт хавдалт үүсгэдэггүй. За, булчингийн давхарга буюу одоо хамгийн өнгөц давхарга, SMAS давхаргыг одоо цочроосноор булчин дахь одоо тэр коллаген, эластин нийлэгжил, уургийн нийлэгжилтийг идэвхжүүлж өгч булчинг залуужуулдаг эмчилгээ байгаа юм аа. За, коллагентай утас суулгах эмчилгээний хувьд манай эмнэлэг 6 жилийн өмнө Монголд анх нэвтрүүлж исэн. Одоо хүн бүрт ижил одоо утас суулгах биш. А хүн болгоны одоо хөгшрөлт болон одоо арьсны онцлог наснаас шалтгаалаад хүн бүрт өөр өөр утсыг одоо програм үүсгэж суулгадгаараа одоо давуу талтай байгаа юм аа. За, одоо та бас эмчилгээгээ хийж харуулахгүй нөө хүүхнүүд маань гол түлхүү лазер гэхлээр нь өвдөнө тийм ээ. Асар их бас хортой гэж ойлгоод байдаг шүү дээ. хувьд бол яг хуу хамгийн сүүлийн үеийн лазерууд 17, 16 оны загварууд байгаа. Хоёр лазер маань. Тийм болохоор ямар нэгэн хүнд өвдөлт бол байхгүй. Бид нар мэдээ халдварлах тос тавьдаг. Тэрнийхээ дараагаар явдаг болохоор бага зэрэг халах мэдрэмж байна. Түүнээс өөр өвдөлт бол ямар ч өвдөлт байхгүй. За, лазер маань ерөөсөө биеийн үндсэн хэсгүүдийн хоёр хэсэгт хуваагддаг гэлээ шүү дээ. Нүүр болон бие. За, биеийн хэсгүүдийн лазерын тухай. За, биеийн хэсгүүдийн лазераар бол ерөнхийдөө таргалт болон төрсний дараах язралт, мөн дээрээс нь сорив, нуруугаар маш их үүсдэг батгашилтын сорив зэрэгт явдаг байгаа. Тэрэн дээр бол улирал хамаарахгүй. Давтамжтай орсноороо сорвиуд бол бүрэн арилдаг. Аха. Нурууны батгашилт гэлээ шүү дээ. Энэ лазераар арилдаг гэж юу? Батгашилтаас үүссэн сорив арилна. За, тэгвэл нүүр болон бие ерөөсөө ямар ч соривгүй сайхан болох нь шүү дээ. Нүүрний хувьд бол улирлын чанартай харагдаж байгаа. За, таргалалтын одоо юу нь? Таргалтын язралт ч гэсэн мөн адилхан төрсний дарахтай адилхан байдаг. Биеийн аль хэсгээр үүссэнээсээ хамаараад тухайн хэсгүүдэд хэсэгчилж лазер хийгддэг байгаа. Манай Синдэрелла арьс гоо заслын эмнэлгийн гурван салбар маань гурвуулаа намрын урамшуулалтай байгаа. За, тэр маань 500 мянган төгрөгнөөс дээш үйлчилгээнд ороход 20% бэлэгтэй ийм урамшуулал зарласан байна. За, мөн дээрэс нь амралтын өдрүүдэд манай гоо сайхны массажууд маань 25% хямдарч байгаа. За, ажлын өдрүүдэд болохоор арьсны батганы эмчилгээ маань 25% хямдралтай байгаа. Өөрийгөө гоё болгоно, үндсэн хүнээсээ хөнгөлүүлнэ, давхар бас бонус идэх нэ, тийм ээ. За, тэгэхээр төгс чадвар, төгс гоо үзэсгэлэн бүтээдэг уриатай Синдэрелла арьс гоо заслын эмнэлгийг зорин үйлчлүүлээсэй гэж та бүхнээсээ хүсэж байна. Ажлын өндөр амжилтыг хүсье. За, баярлалаа..